Сайн байцгаана уу эрхэм үндэт үзэгчтэй. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс хамтран бэлтгэж буй Mongoliin түүх зурвал нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр Mongoliin эзэнт гүрэн дэлхий дахинд гэсэн сэдвийн дор яригдана. За, өнөөдрийн нэвтрүүлэгт хүргэж ирсэн эрдэмтэн судлаачтай танилцуулъя. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн Mongoliin эзэнт гүрний салбарын эрхлэгч доктор Зэрэндорж. Батлан хамгаалах их сургуулийн цэргийн түүх судлалын төвийн эрдэмчлэгээний тэргүүлэх ажилтан доктор профессор Газар Сүрэн. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн Mongoliin эзэнт гүрний салбарын тэргүүлэх эрдэмчлэгээний ажилтан доктор профессор Цолмон нар хүрэлцэж ирсэн байна. Монголын их эзэнт гүрэн Чингис хааны суур тавьсан эзэнт гүрний түүхийг өнөөдөр бид нэр ярилцсан. За, Чингис хаан таалал болсны дараа Монголын эзэнт гүрнийг залгах асуудал тийм ээ өгөөдөө хаанаас эхлэж ингэж эхэлсэн. Тэгэхээр одоо эрдэмтэн судлаачид сүүлийн үеийн судалгаанд бол Чингис хаан түүний залгамжлагчдын талаарх нэлээд асуудал маргаантай байдаг. Тулуу юм уу? Өгөөдөө хаа юм уу? Энэ асуудлаар одоо Зэрэндорж доктор сүүлийн үед ямар судалгаа таамаглууд байна? За, Чингис хаан бол одоо амь дахиудаа одоо Монголын улс төвчөнд тэмдэглэсэн байгаа. Одоо өөрийн залгамжлагчийн тухай одоо гэрээсж үлдээсэн байгаа. Тэр ёсоор бол өгөөдөө бол хаан ширээ залгамжлах нь бол тодорхой байсан. Гэхдээ Чингис хаан дөрвөн одоо их хатнаас төрсэн дөрвөн хүүдээ бол эзэмшил газруудыг хуваарлж өгсөн шүү дээ. Мөн одоо хаалбат хэрэгтийг хуваарлж өгсөн. За, тэрнтэй холбоотойгоор одоо хамгийн их эзэмшил газар. За, уг бол Монгол нутаг, тэгээд хүн ам цэрэг одоо өвлж авсан оногдсон хүн бол одоо тулуу байсан. Тэгэхээр Монголын одоо Ботхон хүүгийн хуваар. Тийм учраас энэ Чингис хааныг нас барсны дараа хэн хаан суух вэ гэдэгтээ бас нэлээд тийм маргаантай асуудал тухайн үед гарсан гэж ингэж үздэг л дээ. Тэгээд хамгийн гол одоо цэргийн хүч тийм ээ Монголын гал голомтыг захирсан хүний хувьд бол тэрийг нь бодохоор одоо тулуу хаан ширээн сууч марч юм шиг. Эзэн Чингис хааны гэрээс захиасыг бодохоор бол өгөөдөө хаан ширээн суух хэрэгтэй байдаг. Тэгээ энээс үүдэлтэйгээр энэ асуудлыг одоо шийдэж чадахгүй 2 жил орчим үргэлжилсэн. Тэгээд энэ хооронд бол ерөнхийдөө тулуу бол Монгол гүрний төрийн эрхийг төр барьж байсан гэж ингэж үздэг л дээ. Тэгээд 1229 оноос өгөөдөө албан ёсоор одоо хаан ширээнд суусан. За, өгөөдөө хаан ширээнд заларснаас дараагаас бол монголчуудын одоо хаяат хэлэх байлдан дагуулал өрнөсөн. Тийм ээ? Ер нь бол цэргийн хүч одоо ивэр засах бодлого аль нь бол элбэн тохиноолох бодлого бол аль нь үргэлжилсэн. Тэгэхээр өгөөдөө хааны одоо эхлүүлсэн энэ хаяат хэлэх бодлого аян дайны тухай Газар Сүрэн доктор бас. За, ер нь бол Чингис хаан Монголын эзэнт гүрний үнд суурийг тавьсан. Түүний Чингис хааны дараа залгамжлсан өгөөдөө хаан бол энэ эзэнт гүрний үнд суурийг уламд хэлж өргөжүүлсэн гэдэг ийм үндслийг үндслээд гадныхан болох төр монголчууд ерөөсөө гүрэн байгууллагуудаа шууд төрөмгөлөгтэй өдөөсөн гэсэн ийм асуудал ирдэг. Гэтэл үнэн чанартай Монголын их Монгол улс байгууллагуудад ирэхдээ улсын аюулгүй байдлыг хамгаалах асуудал хамгийн дөрөнд байгуулсан улс хамгаалахгүй бол ерөөсөө өмнө талд өгч нь зөгчний болон сүн улсын тангууд гэл энэ улсууд чинь үргэлжил одоо ил талд ямар нэгэн хэлбэрээр
аюул занал үргэлж учруулж ирсэн. Баруун талд ихтэй чинь Чингис хааны үед тэр Хорезм, Сартуулын улсын үлдэгдэл. Тэгээд тэрнтэй холбоотон улсууд. Түүний дотор хамгийн тухайн үед одоо гол аюул учруулж мэдхээр улс бол Кипчакууд гэж ярьдаг. Оросууд Половци, Куманы гэж ярьдаг. Тэр бол одоо нүүдэлчин ард түмэн. Кипчакууд тийм ээ. Кипчакууд. Тэгээд ерөөсө хүчрэхэг, дайчин ийм байсан учраас Чингис хааныг Хорезм буюу Сартуултай 7 жилийн дайн хийхэд тэр Хорезмын эзэн хаан Махмад Шахын гол одоо тулгуур хүчин, цэргийн тулгуур хүчин Кипчакууд байж гисэн. Тэгээд Кипчакууд ер нь бол тэр хээр талыг Аз Европын тэр хээр талыг эзэгдсэн Оросуудтай үргэлж дайн хийдэг. Тэгээд дайнч учраас монголчууд нөгөө их хөрөн их Монгол улс хил залгаа болоод ирэх тэр ер нь үргэлжийн ийм аюул учруулж ирсэн. Тийм учраас өгөө дайхан бол хамгийн түрүүнд тэр аюулыг устгаж баруун хойд зүгийн хилийн аюул гүйдлийг хамгаалах арга хэмжээ авах ийм шаардлага өөр ихгүй тулгарсан. Тэгээд тийм учраас яаж явах тэр ерөөсө Кипчакуудыг төвшөтгөж дарж байж л байхгүй. Одоо өөрөөр хэлбэл хилийн гадна үлдсэн элбэн тохинулаагүй юм уу эсвэл өөрийн захиргаанд одоо шууд хяналтанд байлгах. Нөгөө талаасаа бол аюулгүй байдалд гол нь бол аюулгүй байдал хамгаалах үүднээс Кипчакуудтай дайчиж Кипчакуудыг номхруулж авахаас өөр арга, тэр аюулыг дарахаас өөр аргагүй ийм нөхцөл үүссэн. Тийм учраас өгөөд хаан их хурлаа шийдвэр гаргаад ерөөсөө Кипчакуудтай хийх Кипчакуудыг дарж явъя. Үүний тулд их зэрэг хүчтэй байхын тулд одоо хаадын удмын алтан ургийнхнаас ахмад төвгүүдийн ер нь тэгээд монголчуудын айл болгоны ахмад төвгүүдийг нөхдийн хамт одоо энэ дайнд явуулъя гэж ийм шийдвэр гаргаад тэгээд зарим түүхэнд бол ахмад төвгүүдийн аян дан гэдэг тэгээд дэлхийн нөгөө нэг гажуудсан түүхэн дээр бол ерөөсөө монголчуудын дэлхий гэж ахмад төвгүүдээ сонгосон шалтгаан ерөөсө ахмад төвгүүд чинь тухайн үед дайн байлдаанд нэлээд туршлагдсан. Хамгийн их цэргийн хувьд. Тэгээд ер нь бол одоо арай нэг хүүхдүүдийн дотор арай жоохон баригшуулсан цэргийн эрдэм хариуцлага бүх юм яс туушаас ахмад төвгүүдийг сонгоод нуус товшин дээр гардаг л да. Ахмад төвгүүдийг ингээд явуулах юм бол одоо хамгийн хүчтэй цэрэг тэнд бий болно гэсэн утгатай үг хэлсэн байдаг. Ингээд ахмад төвгүүдийг Кипчийн аянданд явуулахар болсон. Гэтэл гадныхан болох тэр ерөөсөө шууд л тэр гүрнээ тэлэх юм бодлого баримтсан гэдэг. Гэтэл миний сая хэлсэн хамгийн гол нь тэр баруун хилээ төвшөлт. Гол нь бол одоо нөгөө байгуулсан эзэнт гүрнийг дахин хаяа тэлхээсээ илүү бас хамгаалах тийм үүрэг бас гол нь бид нар сүүлийн үед үзэж байгаа ганц миний бодолч биш ер нь гадны төвч сүүлийн үед бичих нь ерөөсөө энэ бол тэр аюулыг дарах ийм бодлого байсан юм байна гэсэн. Тэгэхээр энэ хаяа тэлэх бодлого Чингис хааны байгуулсан эзэнт гүрнийг одоо илүү эзэнт гүрний одоо хэв шинжийг хадгалж илүү одоо доктортой байлгах нэг үндэс болвол төрийн дотоод зохион байгуулалт. Тийм ээ? Яаж одоо энэ засаглалын системийг хамгийн зохистойгоор одоо эрх зүйн хувьд ч тэр төрийн одоо зохион байгуулалтын хувьд ч тэр төрийн түшээдийг одоо бэлдэх тэр арга технологи үндсэн зарчим нь одоо ямар байсан тухай бас ярьж өгөө. За би түрүү Бадар сүрэн докторийн хэлсэн дээр нэмээд бас хоёр зүйлийг хэлье. За өгөөд хаан бол хаан ширээн цуусны дараа бол ер нь олон чиглэлд одоо байлдан дагууллын аян дайныг үргэлжлүүлсэн. За түрүү бол баруун чиглэлд тийм ээ түүнээс гадна одоо дорн болон өмнө чиглэлд бол байлдан дагууллыг одоо үргэлжлүүлэх шийдвэр гаргасан. Өөрөө ялангуяа энэ эцэг Чингис хааны гэрээс ёсоор тийм ээ алтан улсыг мөхөх энэ дайнд дүү толгон хамт одоо оролцсон. Хааны дутуу гүйцэх ийм зорилгоор явсан. За эзэн Чингис хаан бол бас тийм ээ нас барахын өмнө бол бас гэрээс захиас биш алтан улсыг мөхөх арга замыг зааж өгсөн гэж одоо сурвалжд байгаа. Сүн улстай холбоолоод ингэж яах хэрэгтэй. Тэгэд энэ үүднээс бас явсан. За түүнээс гадна зүүн тийш энэ тэр үед бас алтан улсын үлдэгдэл одоо харьяанд байсан хятадчуудын байгуулж байсан тэр зүүн жин улс за түүний цааталт байсан Солонгосын Корея улсын эсрэг бас аян дайныг эхлүүлсэн байдаг. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл Чингис хааныг залгамжилт суусны дараа өгөөтэй хаан бол ерөнхийдөө мэдээж умар чиглэл гэж байхгүй юм чинь тийм ээ. Баруун зүүн
өмнөд гэсэн энэ чиглэлээр их том хэмжээний аян дайныг эхлүүлж одоо хэдхэн жилийн дотор энэ зорилгоо ерөнхийдөө биелүүлсэн гэж ингэж үздэг л дээ. За тэр юуны хувьд түрүүн асуусан асуултын хувьд бол ер нь эзэн Чингис хааны үеэс эхлээд бол яг нь Монголын энэ юуны төрийн одоо бүтцүүд гол тийм ээ институтсүүд бол бийжиж ингэ тогтсон шүү дээ. Тэгээд өгөөдөө хаан бол энийг одоо цааш нь үргэлжлүүлэх одоо улам бэхжүүлэх юм бодлого баримталж ирсэн. За өгөөдөө хааны үед бол нөхцөл байдал арай өөр болсон юу гэхээр их суурьшмал орнуудыг өөрийн эрх шилд оруулсан байсан учраас нэлээд бас нэг тэднэрт чиглэсэн бас нэг бодлого өөрсдийн монголчуудаас гадна арай нэг өөр маягийн бодлого явуулах хэрэгтэй бол ойлгосон байдаг. Тэгэхээр ерөнхий гол хэдэн чиглэл байгаа суурьшмал орны хувьд бол умард хятад тийм ээ хожин одоо алт улсын харьяаны энэ газрыг эзэлж авсан газрыг яаж одоо төвшдөх үү гэдэг нэг чиглэл байсан. Нөгөө нэг чиглэл бол Хорезм буюу Баруун Аз тийм ээ исламын шашин тулснуудыг яаж тохинуулах уу гэдэг энэ нэг хоёр юм үндсэн гол чиглэл байсан. Тэгэхээр эднэрт бол одоо тааруулсан энэ бодлого ялангуяа нутгийн төшмөл хуучин төшмөл гаралтай энэ улсуудыг Махамуд Ялавач гэдэг юм уу тийм ээ энэ улсуудыг одоо эргэлээ Юлиучусай гэдэг юм уу хятан гаралтай энэ улсуудыг одоо энэ суурин орнуудыг захирах энэ бодлоготой авч хэрэглэе. Тэгээ зарим талаар бол бид нар нөгөө тэр үеийн үг байгаа шүү дээ. Морин дээрээс морноос буугаад хэлэхэд амархан морноос буугаад төрийг төхнүүлэхэд хэцүү гэдэг. Яг энэ зарчмаар мэдээж өөрсдөө монголчууд тэр орнуудын талаар одоо урд өмнө тийм туршлага багтай сайн мэдэхгүй тийм ээ. Учираас энэ тухайн нутгийн одоо нутгаас гаралтай энэ төшмөдийг эрдэмтдийг одоо ашиглах тэдгэрийг бол одоо Монголын эзэнт гүрний одоо төлөөний юм хүн болгож ашиглах юм бодлого бол нэлээ явуулсан л та. Гэхдээ зарим талаар эдгээр нөгөө эрх мэдлээ одоо давуулж илүү одоо хэтрүүлэх одоо Монголын эзэн хааны тийм ээ нэр хүндийг бууруулах иймэрхүү одоо бодлого бас явж исэн. За сүүлд нь бол бас энэ умард хятадыг захирахтай холбоотой. Ер нь яг умард хятадыг захирсны дараа бол нэлээд тогтворжиж ирсэн үе нь бол яг мөнх хааны хаанчлалын сүүл үе, ховлын их үе гэж ингэж үздэг л дээ. Тэрнээс өмнө бол бас тийм их тогтвортой байж чадаагүй эзлэгдсэн газар орны хувьд алба татварыг одоо тэр төлөөний төшмөдүүд бол бас дураараа хэтрүүлэн авч ирсэн гэх мэт тийм зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ эзэн дүүрэн тогтолцооны хувьд бол энэ нүүдлийн болон суурьшмал шинжтэй юм хосолсон одоо тогтолцоог хэрэгжилж эхэлсэн үе л гэж ингэж. Далай хааны одоо байгуулсан энэ улс бол зөвхөн цэрэг дайныг тийм ээ эсвэл одоо энэ элбэн тохинуулах бодлогоос гадна худалдаа, эдийн засаг энэ одоо зүйл дээр их төвлөрсөн тийм ээ. Тэгэхээр энэ талаар Цолмонгой бас ялангуяа одоо энэ дундад Аз торгоны замын энэ чиглэл дээр бол бүх дэлхийн түүхийг аваад үзэх юм бол одоо Англи улс нийт колонд 35 сая квадрат метр талбайтай байсан бол дундад 100-ны үед Монголын эзэнт гүрэн 24 сая метр квадрат. Өөрөөр хэлбэл дэлхийн түүхэнд авч үзвэл Англи улс нэгдүгээрт ордог. Дундад 100-ны үед авч үзэх юм бол Монголын одоо Чингис хааны байгуулсан эзэнт гүрэн бол нэгдүгээрт орж байгаа. За тэгээ ийм том гүрнийг одоо дэлхийн хамгийн одоо олон судлаачдын гайхаж байгаа нь нүүдэлчд бол хүн амын хувьд бол суурин орнууд ч тийм олон байгаагүй мөртлөө яаж ингэж энэ том гүрнийг эмхлэн одоо байгуулад хэдийгээр цэргийн хүчээр одоо байгуулсан ч гэсэн одоо гол судлаачтай авч үзэж байгаа нь байлдан дагуулт нь бол 50-ын жил юм аа. 150 жилд дэлхийн хөгжлийг одоо бүтээн босгоход чиглэсэн учраас энэ Монголын эзэнт гүрний энэ инх хамгаалан буюу Пакс Монголик тухайн үеийн Евразийн одоо дэлхийн улс төрийн бодлогыг Монголын төр зохицуулж байсан. Энийг яаж хийсэн бэ гэдэг дээр бол маш олон хүмүүс саналаа хуваалцдаг. Энэ дээр бол ерөнхийдөө бол Монгол хаад бол одоо хүнийг ялгуурлан гадуурхахгүйгээр эрдэмтэн мэрэгэн ухаантай хүмүүсийг авч үгийг сонсдог, ажил хэрэг дээрээ туршиж үзэж байж маш сайн одоо нухацтай хэрэгжүүлдэг. Тэгэхээр маш олон хүний оюун бодлыг нэгтгэж Монгол төрийн бодлого болгож гаргаснараа бол энэ одоо 250 гаруй баг зарим одоо нутагт нь бол 300 шахам жил оршин тогтнож чад. Зарим хүмүүс ингэж бичдэг.
эзэнт гүрэн байгуулсан хаан үхэж амжааг байхад эзэнт гүрэн задарч эхэлдэг байхад нүүдэлчдийн гүрэн яаж ингэж оршин тогтноо гэж гайхаж тий. Тэгээд тэд бол маш нарийн бодлогоор өөрөлдөд Монгол төрийн одоо тэр хууль эрх зүйн байдал, усаа залгамжлах асуудал, ер нь бол дотоодор шашны тэмцэл гаргахгүй байх энэ зүйл дээр бол маш их анхаарал тавьжсэн. Яагаад тэгэхээр яг Монголын эзэнт гүрний үед бол одоо өнөөдөр ч уучраа олохгүй байгаа тэр исламын одоо шашны урсгалууд байна. Тэгэл христийн шашны одоо лалын одоо исламын шашны хоорондын тэмцэлгээ шашны маш их тэмцлийн үе байсан мөртлөө Монгол хаадын яг эзэнт гүрний бүрэлдэхүүн дуу шашны томоохон мөргөлдөн гарч байгааг нь бол энэ Пакс Монголикатай холбоотой гэж үздэг. Тэгээд дэлхийн одоо шашны томоохон удирдагчид Монголын их хаадад захидал илгээж одоо бидний одоо сүсгтнүүдийг ин хамар байлгаж үзээрэй. Та нар өөртөө одоо манай шашинд орох юм бол бүр улам хүчтэй одоо дэлхийн хаан болно гэдэг одоо янз бүрийн захидлууд одоо бичижсэн бол Гүи хааны захидал одоо Ватиканы номын санд ихэнх хадгалаастай Монгол улсын түүхийн музейд копи нь хадгалагдчих байдаг. Энээс бол харахад мэддэн. Тэгээ хамгийн гол юм бол одоо тэр түрүүн цэрэнд орчилсан тийм морин дээр одоо дэлхийн эзлэх хамар буугаад одоо захирах нь хэцүү гэж. Тэгэхээр хамгийн одоо яаж одоо явуул оюун санааг нь бариад авах нь би энэ хаа олдох вэ гэх. Тэгэхээр хүний оюун санааг яаж барьж авах вэ гэхээр шашны удирдагч нарт нь одоо хандаж тэр хүмүүсээр дамжуулж тухайн орны одоо эзлэгдсэн орны ард түмэнд хүрэх. Энд бол өөрсдийнх нь одоо эрхэлж байгаа шашин соёлын хүчээр өөрийн одоо шашныг тулгадаггүй, өөрсдийнх нь одоо шашин соёл бүх юмыг үргэлжлүүлээд зөвхөн алба татвараа авах эдийн засгийн л одоо асуудал байхаас биш тэрхэн өөрийнхөө орон нутагтаа өөрийнхөө үйл ажиллагааг одоо үргэлжлүүлээд явж ирсэн. За Монголын эзэнт гүрний үед бол хамгийн их одоо давуу талыг авч ирсэн хүмүүс бол шашны удирдагч нар байна. Өөрсдөө алба татвар төлөхгүй тэр газар одоо эзэмшлэн чөлөөтэй одоо тэгээд өөрсдөө дээрээс нь өөрийнхөө улсын сүсгтнүүдээс алба татвар аваад хамгийн их одоо хүчтэй болж ирсэн. Тийм болохоор бид нэр хэнийг дэмжих вэ? Монголын төрийг дэмжиж байгаа. Тийм учраас бид нар шашныхаа дэг ёсыг сахиаг учраас дээд тэнгэрээс бид нарыг одоо эмх цэгцэнд оруулах гэж энэ улсуудыг ирүүлсэн юм аа. Тэгэхээр энэ бол одоо зайлшгүй захирж авах хэрэгтэй ийм хүмүүс гэдэг санааг одоо бас хийж өгч ирсэн. Түүнээс гадна бас одоо алба татварын асуудлаар бас нэлээд өмнө самун гарах магадлалтай байсан. Тэрийг маш хурдан зохицуулж энэ жилийн авах алба татварыг одоо нөгөө тухайн тосгоны одоо хаалга юм уу байшингийн үүдэн дээр ингээд хэмжээг нь биччихдэг байсан. Яа тэгэхээр маш олон тооны одоо хайр гаралтай хүмүүс Монголын төрд ажиллаж байсан. Тэр хүмүүс бас замаас нь шамшиг дуулах зарим одоо нэртэй төртэй хүмүүс нь хожим цаазаар ахуулсан юм одоо гашуун түүх байгаа. Тэгэхээр бүр ил тодор энэ тосгоны энэ жилийн өөх татвар гэдэг одоо ил хаадын тэр одоо түүх соёлын дурсгал дээр нь бол бичээд үлдээсэн. Эсвэл энэ одоо ноёны үеийн үед ингээд алба татвараас чөлөөс үгүй гэдэг. Хүний оршин тогтнох гол юм нь эдийн засаг, хоол унд эрхчлөө, шашны эрхчлөөтэй идэж уух юмтай байвал тэр заавал төрийн толгой тийм байх нь хамаатай байдаггүй юм шиг байна. Тийм болохоор ив нэгдэлтэй ингэж бас нэлээд хэсэг хугацаанд бол энэ дээр бодогддог байхгүй юу? Одоо Монголын эзэнт гүрний хамгийн бидний одоо хүн төрөлхтний түүхэнд уул мөрөө үлдээж исэн үе. Тэр үеийн төрийн зохион байгуулалт, тэр үеийн одоо монголчуудын төрөө авч явах ухаан, тэр үеийн одоо монголчуудын хүн төрөлхтөнтэй харилцаж байсан энэ зарчим өнөөдөр бараг үзэгдэхгүй болсон. Өөрөөр хэлбэл бидэнд тийм өв байсан. Маш том өв байсан. Бидэнд одоо тийм өөрийн түүх байсан. Гэтэл өнөөдөр тэр үед хэрэгжилж исэн бүр тэр битгий л ордны хувилдаанд ч одоо үзэгдэжсэн тийм тэр үеийн ордны хамгийн муу гэж үзэгдэжсэн хувилдаанаас илүү аимшигтай юмнуудыг өнөөдрийн төрд харуулж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр үед бол хэдэн зарчим байсан. Эрх зүйт төр. Эрдэмтэн судлаачдын үгийг сонсдог. Тийм ээ. Хаан өөрөө ямар одоо ард түмэнтэйгээ ойр ийм одоо ард түмнээ сонсдог. Хүн ардынхаа татварын бодлогоор анхаарч үздэг. Тэр битгий эзэлж авсан улс орнуудаа хүртэл зөв харж тийм ээ шашин соёл аж ахуйн байдал бүгдийг нь хүндэтгэн үздэг ийм л зарчим байсан монголчууд дэлхийд одоо нэг том үж. Хар хорин гэдэг агуу хот.
одоо энэ үед илүү их цэцгэлэн хөгжсөн. Мэдээж 1220 онд Чингис хааны зарилгаар байгуулагдсан. Тийм ээ, Чингис хааны зарилгаар уг суур нь бол одоо бүр уугаар төрөг одоо тэр үеийн суурин дээр байсан. Хот дээр бол хар хорин суурьа тавьсан. Хар хорин бол хүндрэлтний нийслэл. Тэр хар хорин хотын одоо тухай хар хорины дэрсэн гадаадын элч нарын тэмдэглэл асар баялаг одоо мэдээг өгдөг. Тэгэхээр хар хорин буюу Монголын эзэнт гүрний нийслэл хүндрэлтэнд одоо ямар үүрэг гүйцэтгэж ийсэн тухай. Тэр хар хорины тухай одоо онцлогийн тухай бас Сэрэндрэж доктор. За Өгөөдөө хаан бол түрүү манай судлаачд ярьлаа. Нэлээд ер нь хар хориныг гадны эрдэмтэд юу гэж дүгнэдгийг үздгийг тийм ээ. Тий. Маш өргөн хэмжээний байлдан дагуул явуулсан. Гадаад бодлогын хувьд маш өргөн бараг хаан ширээн цуух 12 жилийн хугацаанд бараг шувт байлдан дагуул аяндан хийсээр байгаад дууссан гэж бараг ингэж хэлж болно. Баруун зүүн өмнө энэ чиглэл томоохон байлдааны ажиллагаа явуулснаас гадна дотоодын хувьд бол одоо төрөө засах энэ бодлогыг явуулсан л да. Тэгээд энэ дээр нэг хэдэн энэ бодлогот одоо гол тулгуур болсон хэдэн юм ярина гэвэл нэгдүгээртийн шашны эрх чөлөө тийм ээ. Тухайн урд өмнөх хаад бол өөрийнхөө шүтдэг шашныг л бусдаас илүү яагаад бусдыг нь одоо дарамталдаг янз бүрийн байдлаар шахаж авчдаг юм байсныг бол шашны эрх чөлөөг нь бол хангаж өгсөн байдаг. Хоёрдугаарт эзэн Чингис хааны үеэс эхлэлтэй тэр төшмдийг сонгох одоо тийм ээ төрийн одоо төвшөөдийг сонгох тэр улам одоо өргөжүүлсэн. Өөрөөр хэлбэл ямар угсаа гаралтай байх, гадаад хүн байна уу, монгол хүн байна уу, харц хүн байна уу, тийм ээ язгуурт хүн байна. Энэ сонирн биш. Ерөөсөө л чадвартай хүнийг төрд авч хэрэглэнэ гэдэг энэ зүйлийг зарчмыг баримталж хөгжүүлсэн л дээ. Тэгээд зарим талаар бол энэ хитэрж одоо гадныханд хитрхи итгэсэн тал бас бий. Гэхдээ ер нь бол энэ зарчмыг улам өргөж байсан. Дээр нь энэ Монголын гүрний энэ бодлогыг явуулах хэд хэдэн одоо цаад юм суурийг бий болгосон гэж. За түүний нэг бол өртөө, тийм ээ. Өртөөний үндэс суурийг одоо энэ үе Өгөөдөө хааны үе тавьсан. Тэгээд өртөөний талаар бас манайхны дотор байдаг бас жоохон ташаа ойлголт байдаг тийм ээ. Өгөөдөө хаан анх өртөөг зохиоцсон юм шиг. Үгүй тийм бол биш. Урд өмнө бол энэ байсан. Өртөөг төвлөрөл. Өртөөг өөрөөр хэлбэл нэг системд оруулаад улсын одоо эвэлдээр оруулаад тийм ээ. Тэгээ эзэлж авсан газар нутгийн хэмжээнд ингэж үйлчлдэг юм том систем болгоод тогтолцоо болгоод зохион байгуулсан нь бол одоо хамгийн гол одоо хувь нэм шүү дээ. За ийм олон бодлогыг одоо явуулсны үндсэн дээр одоо Чингис хааны байгуулсан энэ эзэнт гүрнийг улам л одоо хөгжүүлэх, газар нутгийг нь тэлэх, томруулах, дотоод одоо тийм ээ тогтолцоо энэ улс төр эдийн засаг энэ бүх зүйлийг нь одоо бэхжүүлэх энэ бодлогыг явуулсан л да. Түүний хүрээнд одоо бас нэг гол хийсэн зүйл бол саяхан хэлдэг тийм ээ хар хором гэдэг. Одоо Монголын эзэнт гүрний нийслэлтэй одоо болсон. Тэгээ энэ бол 1220 онд эзэн Чингис хаан анх одоо нийслэл болохоор яасан гэж үздэг боловч яг одоо бодит хэрэг дээрээ тийм ээ энэ нийслэл болгоод хөгжүүлээд энэ хотын төвшөнд авчирч аваадсан бол Өгөөдөө хаан шүү дээ. Тэгэхээр Өгөөдөө хааны үед энэ Монголын эзэнт гүрний нийслэл байгаа зогсохгүй одоо тухайн үеийн одоо дэлхийн нийслэл болж исэн гэж одоо бас зарим судлаачид бичсэн байдаг. Өөрөөр хэлбэл өрөнд орныг холбосон одоо хотолтой арилжаа энэ хотоор дамжиж явагддаг байсан. Энэ ер нь Евразийн тал нутгах нь улс төрийн гол энэ шийдвэрүүд тийм ээ бүгд энд одоо хар хором хотод гард одоогийн Вашингтон одоогийн одоо нүүб тийм зарим нүүб гэдэг шиг одоо гол шийдвэрүүд энд л одоо гардаг байсан. За Өгөөдөө хаан ерөнхийдөө хүндрэлтний одоо энэ түүхэнд монголчуудын гайхамшигт үүргийг биелүүлсэн үүргийг бол удирдах байлаа. За энэ дотор бол нэг том асуудал үүссэн. Юу вэ гэхээр нөгөө Чингисийн ухааны ноёдуудын хооронд зөрчилдөөн бий болсон. Мэдээж одоо юм болгон сайн сайхан байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ том асуудлууд үүсч ирэх үед бол одоо ордны дотор бол мэдээж гадна дотны хатгалга байна. Олон асуудлууд бий болсон тийм ээ. Тэгэхээр энэ ордны дотоод хэргийн тухай бас нэг товч бас сургамж болох үүднээс тийм ээ ярилцах хэрэгтэй баг. Чингис хааны 4 хүүхдийг юм бас хагарч эхэлсэн. Монголын түүхэн сурвалжчгүүдэд өвсөнд ороо жөөхөнд
хоживч тоож идэхгүй байсан ч одоо өгөөдөө хааны үе уламжлалт залгуулна гэдэг андгаа тангаыг алтан ургийнхан өргөсөн байсан. Гэтэл дөнгөж өгөөдөө хаанаар одоо энэ асуудал одоо өгөөдөө хааныг нас барангуут маш хурцаар одоо алтан ургийнхны дунд зөрчил тэмцэл эхэлсэн. За энэ нь бол ялангуяа одоо баруун зүгийн тэр ахмад төвгүүдийн аян дайнд явж исэн одоо байлдаа нэг бол тэр өрн зүгийн орныг захирж байсан зөчийн удмынхан газар нутгийг илүү мэдэх цаад байдлаа одоо тандах тэгээд шус ахмадын хувьд гээд ингээд Батуул удирдах явсан. Гэтэл өгөөдөө хааны хүйг бол их хааны одоо тэр Монголын эзэнт гүрний захирсан их хааны хүү гэдгээр бас захирагдахгүй одоо хээр бол асуудал үүсгэж байсныг бол өгөөдөө хаан зэмлэж хээрийн явдлыг одоо хээр шүүх ёстой гэж ингэж хэлжсэн боловч Батад агсан тавьсан. Тий, Бат охин хоёрын гүйг хоёрын тэмцэл бол дуусаагүй байсан. Тэгэхдээ өгөөдөө хаанаас бараад одоо гүйг бол хаан болох магадлал өндөр болоход Бат хаан бол одоо гүйг хаан болох юм бол бас өөрийнх нь байр суурьнд нэлээд төвөгтэй байсан учраас өрн зүг одоо Европод байлдаж авсан цэргээ татаад дараагийн хаан сонгох асуудал дээр нэлээд хүчтэй одоо нөлөөсөн. Түүний улмаас бол 5 жил одоо их хаанаа сонгож чадахгүй. Өгөөдөө хааны Билүүсэн хатан 5 жил төрөө ярьсан байгаа. Дөргөн хатан. Тий, дөргөн хатан. Тэгээд энэ дээр бол одоо маш их хоорондоо илч солилцож одоо мөнх яагаад хэд хэдэн үндэслэл гаргаж ирсэн. Өгөөдөө хааны одоо хамгийн хайртай охин жижигхнийг алсан. Ширээ мөнийг одоо бас хаан өргөмжлөх хэрэгтэй байсан чинь нас балчиргээд өргөмжлөөгүй. Ингэж эцгийнхээ гэрээсийг биелүүлж чадахгүй улсууд яаж Монголын эзэнт гүрний хаан болох юм бэ гэдэг ийм шалтгаанаар бол Батынхан одоо ерөөсөө отхон хүү тулын удмын мөнх л одоо ерөөсөө олон дайнд оройлон явсан бусдад хүндлэгдэх байдал нэр хүндийн хувьд бол мөнх одоо хаан болох ийм одоо боломжтой гэж өөрийн талд нь ч бас ашигтай байсан. Тэгээд тулын хатан сорхогтойны бих гэж дэлхийд одоо ухаантайгаар алдарсан тэр хатантай одоо бас харилцсан зөвшөлдсөж байгаа. Тэгээд дараагийн одоо гүйг бол хаан ширээнд суугаад 2 жил болсон. Тэгээд одоо угаасаа бас бие таараа өвчтэй байсан. Тэгээд төр захиргаасаа илүүтэй өрн зүг одоо цэрэг авч хөдлөө. Тэгээд замдаанаас орсон нуудад Монголын эзэнт гүрний тэр дотоод зөрчлийн асуудал бас нэлээд хурц байсны одоо илрэл байгаа. Тэгээд мөнх хааныг одоо хаан өргөмжлөх болоход бас 3 жил саатаад тэгээд эцэс нь бол нэлээд цэргийн хамгаалтын дор хэрлэнд одоо хаан ширээнд өргөмжилсөн. Тэгээд энд бол бас нэлээд олон хүмүүсийг одоо хаан ширээний одоо хувилдаанд оролцсон хэрэгээр одоо цаазаар авах одоо тийм одоо юу болсон байгаа. Том зөрчил бий болж байгаа юм л да. Чингис хааны 4 хүү зүч болоод тулын угсааных нь нэг бүлэглэл. Нөгөө өгөөдөө цагаатан угсааных нь нэг бүлэглэл. Энэ бол бас нэлээд эртний угшилтай байх. Хооронд нь янз бүрийн. Тэгээ сүүлд нь бол бас нэлээд хурцаараа илэрч тэрэнд нь Бат нэлээд оролцож. За энэ Батуул мэдээж Алтан ордныг захирч одоогийн Оросын нутаг сууж ирсэн. Батын үүрэг нэгдүгээрт бол өөрөө их ахмад нэлээд ахмад хамгийн ахмад нь болж ихэсэн. Хоёрдугаарт бол Бат Европт хаяад хэлэх дайнд одоо том үүрэг гүйцэтгсэн. Тийм ээ. Энэ Европт аян дайны тухай бас манай үзэгчд маань их сонирхож магадгүй. Их сонирхож байгаа. Тэгэхээр энэ тухай бас базар сурангаа сайн тайлбарлаж өгөөш. За би түрүү хэлсэн. Ерөөсө аюулгүйдлаас ахихүүднээс баруун тийш одоо капчгуутай аян дан ихээс өөр аргагүй болсон. Батын зэрэг. Тий, Батын зэрэг капчгуутай байлж ирэхтэр капчгууд нь зүхтааж явсаар байгаад Билан хааны өмгөөлд оронгууд монголчууд Бат хааны гол зөвлөх нь Сүвэд баатар явсан. Тэд нэр захиа бичсэн байна. За Билад. Бид өөрсдийнхөө одоо адуучин, малчин ийм улсуудтай байлдаж явнаа. Та нартай бид нар дайтахыг хүсэхгүй байна. Хэрвээ наадуулаа битгий өмгөөл хамгаалаа аваа. Хэрвээ та бидний үгийг авахгүй эсвэл ингээд өмгөөл хамгаалалт авчих юм бол бид одоо байлтахаас өөр аргагүй болно шүү гэсэн. Бас инх тайвны зарчим барьж байна. Ерөөсөө монголчууд бол ямар ч аян дайны өнгөртэй байлдъя гэдгээ хэлсэн. Түрүүнд Чингис хаан үсгсэн калкогол дээр Орос энэ зэрэг ороод ирэхэд нь бас бид нар танахтай байлдаггүй энэ капчгуудтай ч байлдаж явна гэж. Энийг эс тоогоод Билан хаан бол тэр үед их бэртэнхээ амтагдсан юм шиг байна. Өөрөө бол бас их зэрэгтэй. Дээр нь Европын одоо Герман, Итали, тэр Польшийн рейцер
юмнууд бүгдээр харилцаатай туслах ёстой. Тэгээд кэвчгийн одоо маш их олон тооны 4 зэрэг ороод ирсэн гэж байна. Тэгэхээр бид бол тэр хээрээ нэг малчтыг бол даран гэж бодсон юм шиг. Нүүдэлчтэй. онд тэр Унгарын Бялааны гол хүчтэй мохид туулгарч тийм ээ. Одоо сая гол гэж мохын хүндэд тулаад тэн дээр тэр их цэргийн буцсахад тэгээ Бялаан бол тэндээс хэдхэн зэрэгтэй зүхтаагаад цаашаа ингэж ами гарсан. Тэр буцсах гэж тэгээд Монгол цэрэг явсараад Ажиратын тэнгис хурж байх үед тэнд Монгол нутагт их хаан нас орсон учраас бүгд дайнаа зогсоогоод тэртээ дөрөв нөгөө кэвчгүүдийг ер нь голын иргэшэлд оруулсан ялтай байгуулсан учраас цаашаа тэр уул нь бол одоогийн зарим төвчдөрд монголчууд бол хүч чадал бол бүрэн байсан. Гол Европын тэр том цэргийн өвчнүүдийг дарчихсан. Ер нь бол дэлхийг цаашаа эзлэх юм бол бэлэн болсон байсан. Тэгэхээр би нэг юм одоо манай үзэгчдэд сонирхож байгаа гэж бодож байна. Ямар одоо технологи, ямар одоо тактик нууцлал тухайн үед монголчууд одоо цэргийн урлаг гэж байна. Ингээд бодох тэр үнэхээр урлаг л юм да. Монголчууд цэргийн эрдэм ухаан гэж байна. Дээд түвшинд стратеги буюу дайлах ухаан, анги салбаруудын түвшинд тактик буюу одоо байлдах арга гэж ингэж ярьж байгаа. Тэргээрээ монголчууд тухайн үед дэлхийд бол үнэхээр ноёлж байсан. Зохион байгуулалтын хувьд зохион байгуулалтын хувьд ч гэсэн ер нь эрдэм чадал тэр жанжнуудын одоо бодлого ур чадвар. Монгол зэрэг хамгийн шийдвэрлэл тулдаа тэр мохигийн хүндийн тулдаа сая голын тулдаа гэж. Тэнд юу гэхээр Бялаан хаан бол бүх зэрэг авшаа тэр сая голын хүндэд байрлуулсан. Баруун биедэндээ. Монгол зэрэг бол 3 замын зэрэг тэнд хүрээд ирсэн. Баяжсэн. Тэгээд байлдааны явцад бол монголчууд ерөнхийд нь тэр хүндийд тэр Бялаан хааны гол хүчийг бүсэлж явсан байна. Гэтэл тэр одоо 60,000 зэрэг одоо тухайн байлдаанд хохирол учрлаа их чинь 40-50,000 зэргийг шууд ингээд таллаас нь дарах юм бол монголчуудад маш их хохирол учрал нь дийлдэхгүй. Тэр болгон амрах хичнээн хоног болох юм уу. Тэгэхээр монголчууд бол тухайн үед бол ерөөсөл цэргийн урлаг гэдэг юм дээр харагдаж байгаа. Монголчуудын нөгөө сундрах буюу цууруулж цохих гэдэг нэг арга хэрэгжилж байгаа. Нэг өдрийн тулдаанд монголчууд нөгөө битүү бүсэлсэн бүсэлтэй яг тэр цэргүүд довтлсон хэсгээр нь сэтлүүлээд тэнгүүт нөгөө нэг хэд хоног 2-3 хоног тулдаа ядарсан байсан тэр Унгарын болон кэвчгийн зэргүүд чинь яг сэтлэнгүүтээ тэргээр л цовж өгсөн байна. Тэгэл цоваад явхад нь яг гарахт нь бол нэг талаас нь харуулж барилгүй байжгаад хойноос нь дагаж явж байгаад тэгээд их зэрэг чинь нөгөө бөөгнөөс хүчвэл ингээд хүчин тарамдаад хэд хуваагдаад ингээд тараад ирэхэд нь л талаас нь хэсгэлээд бүсэлж аваад ингээд буцагдсан. Монголчуудын нэг тактик нь салгах тийм ээ. Яагаад гэвэл монголчууд чинь хүн хүчний тоогоор байлдын талбарт дандаа ер нь цөөн байдаг. Нөгөө тал нь дандаа олон байдаг. Ийм нөхцөлд бол ерөөсөө даашны цул хүчийг салгаж хэсэг хувааж зохих. Бүхэл бүтэн монголчуудын цэргийн урлаг бол бүр ийм тогтсон дэг одоо өв болсон байна шүү дээ тийм ээ. Одоо орчин үеийн шигсэн өрнөдийн цэргийн мэргэжлүүдийн үнэлт дүгндэг юу гэхээр тухайн үед бол монголчууд хөнгөн морц зэрэг ер нь бүгдээрээ хөнгөн морц зэрэг хүнд хөнгөн гэж байсан л гээд байдаг юм. Гэхдээ тэнд бол нэг тийм Европын шиг хүнд морц зэрэг нь ерөөсөө ресторан шиг мориноос онцвол босч чадахгүй морин одоо том хүнд мортой хөнгөн зэргийн нөхцөл чинь ерөөсөө баг хойгдуулгүй хөнгөн мортой тийм ялгаа байхгүй. Ер нь бол дундаж нэг ийм хойгт морц зэрэг.
ингээд ийм хоёрт хөнгөн морц цэрэг байлдаанд гол одоо цохилтын хүч болдог юм а гэдгийг дэлхийд харуулж өгсөн. Дэлхийн төв. Тэр үед бол хөнгөн морц цэрэгийг бол ялангуяа өрөндийнхэн бол одоо гол байлдааны хүч гэж үзэхээ болцсон. Явган цэрэг дээр морц цэрэгийн зөвхөн туслах. Тэгээд гол цохилтын нөгөө цохилтын чиглэлд нь шигүүж ихсэн хүнд морц цэрэг одоо тараан маягаар түрж ингэж яадаг ийм тактик хэрэгжилжсэн. Энэ нөхцөлд бол монголчууд ерөөсөө маневр хөдөлгөөн хэрэгэлдэг. Тэгээд монголчууд бол дэлхийн цэргийн урлаг тийм зогсонгүй байдалд орцсон байх үед энэ хөнгөн морц цэрэг энэ маневрын дайныг хийж өгснөөр дэлхийн цэргийн урлагийг шин шатанд гаргаж өгсөн гэж ингэж үнэлдэг. Цэргийн урлагт бид нар хүн төрөлхтний түүхэнд ийм одоо үйлчлүүлсэн. Тэгэхээр өөр одоо хүн төрөлхтний түүхэнд тэр үед бол үнэлэгдсэн олон зүйлийг монголчууд бүтээсэн тийм ээ. Энэ тухай бас ялангуяа одоо худалдаа тийм ээ олон юм хүн төрөлхтний. За ер нь бид нар яг ихний эзэнт гүрний ихний хэдэн хаадын тухай ярьж байгаа л да. Гэхдээ бол ер нь Монголын эзэнт гүрэн гэдэг зүйл одоо хүн төрөлхтөнд юу үлдээвэ гэдэг бас их сонирхолтой асуудал. Тэгээ би энэ удаа бол мэдээж эзэнт гүрэн одоо баг дэлхийн талыг захирч ирсэн эзэнт гүрэн тэгэл одоо тэр нутагт үлдсэн түүх соёлын дурсгал гэвэл яриад барагдахгүй. Тийм болохоор ерөнхийдөө багцалж хэлэх юм бол монголчууд нэлээ хэд хэдэн гол зүйлээр одоо хүн төрөлхтний одоо түүхэнд гавьяа байгуулсан гэж ингэж үзэж болдог л доо. За жишээлбэл одоо төрөний хэлдэг тэр тийм ээ мэдээллийн одоо дамжуулах одоо одоогийн интернет гэдгийг одоо монголчууд тэр үед энэ гол суурийг тавьжээ гэдэг. Тэр нь гэхдээ системтэй тийм ээ. Системтэй. Тэр бол одоо жишээлбэл өртөө гэдэг зүйлээр дамжуул тийм ээ. Урд нь одоо хэсэг босог байсан энэ өртөөг эзэнт гүрний бүх нутгаар одоо нутгийг хамарсан нэгдсэн тогтолцоо болгож яваа. Тэрийг одоо төр засгаас одоо хөтлөө явуулдаг, дэмждэг. Хуучин зөвхөн ажил хэрэг албаны хүмүүс орчдөг байсан бол мөнгөө төлөх юм бол хэн ч гэсэн зорчих боломжтой худалдаачид тийм ээ. Хэн ямар ч хүн зорчих боломжтой. Тэгээ аюулгүй байдлыг хамгаалдаг. Энэ тогтолцоог бий бол энэ бол бүр хожим нь одоо Европод бараг л Франц, Орос эднэр чинь бүр сүүлд 17-8 дугаар зууны үед их бараг гарч ирсэн зүйл. Бараг энэ Монголын эзэнт гүрний энэ зүйлийг бараг дуулаад бүр гайхчихсан гэдэг юм жишээ. За дараагийн нэг зүйл бол бас энэ худалдаа. Өрөнд орныг холбосон том худалдааг одоо хөгжүүлсэн. Тэр бол одоо түрүүний хэлсэн өртөөгөр дамжиж явдаг байсан. За бас нэг зүйл их юм бол одоо жишээлбэл энэ цаасан мөнгө гэдэг зүйлийг тийм ээ. Цаасан мөнгө бол бас л урд нь байсан зүйл. Хэсэг бусаг жижиг нэг мужид юм уу нэг ноёны эзэмшил хүрээнд үйлчлдэг байсан зүйлийг нэгдсэн систем тогтолцоо болгоод дээр нь алт мөнгөн баталгаа гаргаад хаанч очисон тэр цаасан мөнгөний нөгөөдгөр нь сольж өгдөг энэ зүйлийг ингээ гаргачихаар ялангуяа худалдаа арилжаа эргэлдэг улсуудад маш тийм ээ хэрэгтэй ийм зүйл болсон. Тэгэхээр тэр бол одоо монголчуудын хүн төрөлхтний түүхэнд оруулсан бас нэг гол одоо хувь нэмэр байна. За бас одоо өрөнд орны энэ шин нээлт бүтээгдэхүүнийг хоёр тийш нь ингээд дамжуулдаг. Ялангуяа дорн дахнаас өрн дахин руу шин технологиудыг одоогийн хэлээр бол тэр инновац юмыг бол дамжуулдаг. Энэнийг бол одоо монголчуудын үед одоо анх хийсэн тийм ээ дайр одоо гэдэг зүйлийг анх одоо хятадаас мэдэж аваад байлдаанд ашиглаж байна. Дараа нь галт зэвсгийг бас монголчууд анх нэвтрүүлсэн байх жишээтэй. Хэвлэлийн одоо тэр төмөрлөг металл барын юуг одоо Солонгос эднэрээс аваад одоо бас өрн дахин нэвтрүүлсэн жишээтэй технологийн шинжилгүүдийг одоо маш их сайн цоргохоор мэдэрч хүлээж авдаг. Тэрийг ингэж нэвтрүүлдэг. Тэр нь явандаа дэлхийн том их тийм ээ өөрчлөлт. Дараагийн одоо газар зүйн их нээлт гэдэг юм уу энэ том зүйлүүдийн одоо гол суур болж өгсөн шүү дээ. За бас нэг зүйл гэх юм бол хамгийн гол зүйл энэ Монголын эзэнт гүрэн гэдэг зүйл байснараа энэ дараа нь ер нь дэлхийн түүхэнд одоо өөрчлөлт ялангуяа газар зүйн их нээлтийн нэг гол одоо шижмэн болж өгсөн байдаг л да. Жишээлбэл одоо хуучин бол Христофер Колумб тийм ээ Америкт энтхийг зорж одоо гарсан гэдэг юм ингэж үздэг байсан бол одоо бол бүгдээрээ мэддэг болчихлоо шүү дээ. Их хааны улс буюу хувилаа Монголын эзэнт гүрнийг зорж одоо тэр сайхан баян тансаг юу зүйлийг тэр Марко Пологийн номноос мэдэж авчаад очиж худалдааны арилжаа хийгээд ингээд явсан чинь тэр нь ингээд төөрж яваад ингээд аим шин ТV-г нээгээд ингээд энэ одоо хүн төрөлхтний түүхэнд бас нэг эргэлтийн шинжтэй том үйл явдал ус. Гэх мэт ингээд яриад их юм ба соёлын төвшөнд, хэлний төвшөнд олон одоо угсаатны
шашны төвшин тийм ээ одоо жишээлбэл исламын шашин гэхэд л одоо тийм нэг нэлээд хүчирхэг юм нэгдсэн юм болоход монголчуудын нөлөө одоо бас байдаг. За тэгээд энэ монгол хэлний одоо хэл соёлын одоо нөлөө. За тэгээд энэ төрийн тогтолцооны хувьд тийм ээ төрийн тогтолцоо одоо зарчмууд гол зарчмууд эднийг одоо монголчуудын үед л бий бол дипломаттай харилцааны одоо гол зарчим гэдэг юм уу. Ингээд гэргээгээс өсвүүлээд ингээ Монголын эзэнт гүрний одоо үлдээсэн энэ нөлөө гэх юм бол биет одоо байдлаар болон одоо тийм ээ оюуны эдийн болон оюуны соёлын төвшөнд бол маш их зүйл бол одоо ингэж үлдээж дэлхийн одоо соёл иргэншлийн хөгжилд бас гол хөв нэмэр оруулсан байдаг. Орос гэгч нүчрэн гүнлэг вангууд хоорондоо дайн аюул тулгараад ирээд Монгол зэрэг орж ил гэсэн нэгэндээ туслахгүй эсвэл хоорондоо байлддаг ийм нөхцөлд монголчууд очиод бүгдийн одоо зохион байгуулалтанд оруулаад хүн амын тооллого бүгдийг хийгээд тэгээд татвар ингэж авах хэрэгтэй. Монголчууд бол одоо нэг хэсгээр тийм асар хүнд татвар ерөөсөө 10%. Одоо бид нар нийгмийн даатгалыг 10% төлдөг шиг л 10 орлого болгоноос 10%. Тэгэхэд бол хүн амын бүгдийг оруулаад 10% оруулаад. Хятад гэх чинь одоо тэр үед нэг алтан улс, урд сүм улс гээд тангад улс эдний шин бүгдийг мөн ийм улс болох үндэс суурийн зохион байгуулалтанд оруулаад. Дээр нь их засаг гээд хууль, гол тэр хуулийг тэр араб дахин орос тэр одоо үндэс нь бол ерөөсөө одоо эрх зүйт төр байгуулах улс гэж ямар байх ёстой хууль зүйтэй хаантай ийм байх ёстой гэдэг тэр үндсийг тавьж өгсөн. Дээр нь манай Чингис хаанаас эхлээд монголчуудын тэр амжилт болж нэг үндэс бол ерөөсөө эрдэм ухааныг маш шүтдэг. Эрдэмтэй хүн хаан байна. Тэрийг дуудаж авч Чингис хаан одоо чанчин бомбч нь ганцхан хүн. Тэгээ Елүс цаанд бас л нэг л хүн. Тэрнээс гадна өшөө одоо Оросын, Европын тэр мэрэгдийг авчиж үгийн сонсоод мохор согроор дагахгүй. Тэгээд хэд хэдэн юуны сонсож ягаад шийдвэр гаргахдаа өөрсдийнхөө одоо Монгол ухаанаар эцсийн шийдвэр гаргадаг. Энэ эрдэм одоо одоогоор шинжлэх ухааныг шүтжсэндээ Монгол гүрэн бол ингэж цэцгэл хөгжих ийм үндэслэр тавьсан. Бүр жижигхэн зүйлээр хүртэл тэр одоо гайхамшигтай зүйлүүдийг хэрэгжилж байгаа шүү дээ. Нөгөө Козма гэдэг дархныг тийм ээ тамга үйлдэхэд хэрэгжилж байгаа. Одоо нөгөө бүшээг мөнгөн модыг хийхэд энэ чинь бүгд л хэн авьяас чадвартай байна. Тэр Монгол эзэнт гүрэнд хүчээ өргөх, Монгол гүрэн ашиглах тийм одоо тэр үед манай монголчууд хүн төрлөختнийг ашиглаж болж байсан. Тэгэхээр өнөөдөр монголчууд эрдэмтэн судлаачд өөрийнхнийг ашиглаж байна уу гэдгийг одоогийн энэ үгийн сонсож байна уу? Тий, тэр зэскийнхэн бас бодох хэрэгтэй байхгүй. Өөрөөр хэлбэл бид нэр түүхийн өмнө ичгүүртэй ийм юмнууд бол эндээс харагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ тухай бол бидэнд бас цаг бага учраас Солонгоо тэр ирсэн жуулчдын тэмдэглэлд тэр үеийн монголчуудын ертөнц ер нь юу вэ? Тэр үеийн монголчууд хэн байсан бэ гэдгийг нэг хэлж байгаа шүү. Яг одоо их Монгол улсын үед гэх юм бол хамгийн алдартай Планодо Карпини гэдэг Ромын одоо Паплан 4-р Инносентийн захидлыг аваад Алтан ордны Батхаанд хүргэж өгөхөд Батхан би энийг авч болохгүй одоо их хаан өргөмжлөгдөж байгаа. Өөрийн биеэр хар хорин хүргэж өг. Энэ бол захирагдах ёс маш нарийн зарчмыг өөрөө дураараа аваад шийдвэр гаргахгүй тэгээд хар хоримын зүг явуулж. Эдгээр гуйхтэй асуудалтай байсан ч гэсэн тийм ээ хааныг бол хаанд очих хэрэгтэй тийм. Тэгээд тэр хүн өөрийн биеэр ирээд хар хоринд одоо их хааныг өргөмжлөх ёслыг хараад үнэхээр дэлхийн хэмжээний ийм том үйл явдал болд юм бэ гэдгийг нь бол мэдэрсэн. Маш олон орны одоо зочид төлөөлөгчд Оросын, Солонгосын одоо тэгэл Перс одоо маш олон орны төлөөлөгчд ирсэн. Тэгээд төлөөлөгчдийн тэргүүнүүд нь одоо тэр хаан өргөмжлөх ёслолд ороод одоо бүрэлдэхүүний хүмүүс нь гадаа одоо дэг жаягтай хин нь орж хүндэтгэлийн ёслолд орох ямар ховц өмсөх. Тэгээд тэр
хаан өргөмжлөх ёслол 4 өдөр Монгол төрийн түвшээд 4 өөр хувц өмсөд хаандаа хүндэтгэл үзүүлээ. Төрийнхөө хэргийг ярилцж шийдэж байгаа. Бүх юм зохион байгуулалттай, дистаралтай бодож болгоосон. Тэгээд харийн хүмүүсийг ч гэсэн өндөр хэмжээнд хүлээж авч яг одоо дэлхийн хэмжээний бодлого явуулж байгаа төрийн түвшээд гэдэг утгаар өндөр хэмжээнд хүлээж авч төрийн ёс дэг жигийг бүгдийг сахиулж исэн тухай бүр нүдэнд харагдтал одоо тэмдэглэж бичиж үлдээсэн байдаг. Одоо дараа нь мөн хааны үед ирсэн 146 онд 1246 онд Плана Карпины ирлээхэд 1253 онд хэдхэн жилийн дараа 10 хүрхгүй жилийн дараа ирсэн Өрбрөк гэхэд бас харааны тухай гайхамшигтай зүйлийг тэмдэглэж үлдээсэн байдаг. Монголын хаад бол дэлхийн хэмжээний хаад гэдэг нь үнэн. Яагаад тэгэхээр Монгол хааны дээр дэлхийн хэмжээний төрийн том ёслол одоо Христийн шашны англи бурхны одоо бүрээний дуугаар эхлээд тэгээд тэр найрын одоо тэр 5 тансаг амттан бол одоо тэгээд орон тахны бэлэгдэл болсон луу одоо маш олон төрлийн олон орны одоо урчуудын уралж бүтээсэн галт мөнгөн сав суулга маш гайхамшигтай юмд ингээд дистратай төрийн дэг ёсоор ингээд одоо бүх юм аль хэзээ тогтцсон дэг жаягийн дагуу үйлчилж исэн гэж гайхамшигтай одоо бүр гайхаж битсэн байдаг. Энэ бол жинхэнэ одоо нөгөө дэлхийд менежментийн ухаанд оруулсан хувь нэмэр Монгол хаадын Чингис хаанаас эхлээд өнөөдрийн дэлхийн том компаниуд ч гэсэн яаж цөөхөн хүний хүчээр дэлхийн том компанийг байгуулах вэ гэхэд Чингис хааны түүхийг л уншдаг гэж одоо Америкийн бүх ерөнхийлөгчид Чингис хааны түүхийг уншиж байсан. Энэ хүн яаж цөөн тооны нүүдэлчтэй хүчээр дэлхийн тэр том гүрнийг байгуулад тэгээд байгуулад унах биш 200 300 жил яагаад удирдаа тэрний үе залгамжлагч нар нь хоорондоо одоо тэр юуг нь уламжлаад ингээд дамжуулаад дэлхийн удирдаад бодлого тодорхойлоо явж чадсан бэ. Өнөөдөр ч одоо бас Америк бол дэлхийн хэмжээний бодлогыг тодорхойлж чадж гэнэ үгүй юу гэж бас биччихэл байна. Тэгэхээр энэ дээр одоо манай ялангуяа эзэнт гүрний салбар тийм ээ. Сүүлийн үеийн судалгаа янз бүрийн зүйл харахад за яг Монголд бичгийн дурсгал цөөхөн үлджээ. Тэгэхээр одоо Чингисийн чулууны бичиг ихэнх нь бол гадна дотн байна эсвэл өөр хэлээр янсан. За бичгийн одоо цаасан тийм дурсгалууд цөөхөн байна. Энэ бол нүүдэлчдийн амьдралын орчинтой бас их холбоотой байна. Бас бичиг цаасыг харж ийсэн нөгөө хадгалах, өвлөх одоо олон үеийн дайн байлдаан олон зүйлтэй холбоотой. Гэтэл эрсэн жуулчдын тэмдэглэгдсэн монголчуудын хамгийн энгийн одоо олон зүйлүүд бол аж ахуй, соёл, амьдралын өдөр тутмын хэв маягийг харуулсан тэр тэмдэглэлүүд археологийн дурсгалуудаар илэрч байгаа. Тийм ээ? Энэ бол бидний одоо баттай нотлож байгаа нэг зүйл. Хамгийн энгийн нэг жишээ гэтэл Дорн говьд малтсан одоо Монголын эзэнт гүрний үеийн булшнаас тэр ингэсэг эмэгтэй хүний 13 дугаар зууны хатан хүний. За тэр бохтог малгай ямар байсан тийм ээ? Сая одоо Баян-Улгийн аймгаас 2 жилийн өмнө олдсон нөгөө хагтын одоо хадны оршуулганаас тэр эсхийн онгон одоо биен дээрээ тавьж яаж оршуулдаг яс. Тэгэхээр энэ одоо сүүлийн үеийн энэ судалгаанууд бол нэлээд эргэлтэнд орж байгаа бах тийм ээ. Одоо Монголын эзэнт гүрний дурсгалуудаар судлах ийм явдалд энэ тухай бас ямар ажлууд хийгдэж байгаа. Тийм бид нар бол ер нь яг монголчуудын ахуй амьдралтай холбоотой байх. Энэ яг Монгол үлдэж хоцорсон ялангуяа бичгийн сурвалжууд энэ үед холбогдох зүйл харьцангуй багтаа л да. Энэ суурин оронтой харьцуулахад. Тэгэхээр бид нар бол энэ гадны тухайн үеийн ирж исэн гадны нийлж төлөөлөгчдийн тэмдэглэлээс гадна тухайн үеийн одоо Монголыг одоо харж исэн тэр гадны сурвалжууд дээр бас их ажиллаж одоо боловсруулах хэрэгтэй. Гэхдээ тэр нь болгоомжтой хандах зүйл байдаг нь бид нар бол өөрийнхөө ойлгодог. Тийм ээ. Тийм учраас бас нэг тодорхой шинжлэх ухааны боловсруулалт арга зүйн зарчмаар хандах бичсэн тэмдэглэсэн болгоныг үнэн гэж ингэж ойлгож болохгүй. Сүүлийн үед бол ялангуяа манай Монгол нутгаас энэ археологийн дурсгалууд шинээр их олдож байна. За энэ нь бол өөрөөр хэлбэл тэр үеийн тэр гадна дотныхны бичиж үлдээсэн тэр сурвалжийн тэмдэглэлүүдийг одоо баталж нотолж байна. Энүүгээрээ бол бодиттойгоор нотолж байна. Энүүгээрээ бол манай энэ бичгийн сурвалж хэрэглэгдэхүүний энэ дутагдaltaй талыг одоо эд дэлхийн соёлын энэ сурвалжууд одоо нөхч идэг ийм нэг онцлогтой. Тэгэхээр энэ эзэнт гүрний түүхийг одоо судлахад бол яг аргагүй археологийн судалгааг бол давхар хамтд нь явуулах хэрэгтэй. Энэ бодлогыг одоо бас манай хүрээлэнгээс болон салбараас ингэж барьж явдаг. За хар хорон хотын одоо төвөрдийн судалгаа тийм ээ хар хорон орчмын одоо бас судалгаануудыг явуулж байгаа. За мөн
одоо арай түрүү үеийнх болон арай хожим үеийн археологийн судалгааг бол явуулж байгаа л да. Тэгээд эдэнд бол ялангуяа гадны судлаачид бол бас их анхаарч их сонирхож зарим одоо манай төслийн дээр бол хамтран ажилладаг. Ягаад гэхээр ерөнхийдөө бол энэ бичгийн сурвалж бол яг нарийн хэлгийн бол энэ ерөнхийдөө чадвараа барчаад байгаа. Ерөнхийдөө мэддэг байдаг одоо шинэ сурвалж юм олдохоос тийм одоо судлагдсан. Ер нь эзэнт гүрний түүхийн судал Монголын эзэнт гүрний түүхийн судалгааны гол онцлог тэр шүү дээ. Монголын түүхийн дотроос дэлхийд даяар хамгийн их судлагдсан одоо хэсэг шүү дээ. Ер нь Монголын гэлтгүй ер нь дэлхийд даяараа судалчаад одоо бас нэг бичгийн сурвалж бол ингээд жоохон нөөц юугаа боломж ерөнхийдөө барах шавхах тийшээ ингээд орчоод байгаа. Тэгээ энэ учраас энийг нөхөрлөх одоо шин зүйлийг одоо олж харах энэ тал дээр бол яхаарахгүй бич археологийн сурвалжууд одоо чухал байна л да. Тийм ч учраас энэ гадныхан одоо Германы археологчид тийм ээ Японы археологчид ингээд өөр олон орны археологчид энэ талаар бол бас анхаарал хандуулдаг. Ингээ манай нутагтэр ирж Монгол улсад одоо энэ археологийн судалгааг хийж байна. Тэдний үр дүнд шинэ содон сайхан олдвор хэрэглэгдэхүүнүүд олдож байна. Энэ цаашд нэг урд өмнө судалгаанд байсан одоо буруу ташаа ойлголт тухайн үеийнхээ одоо төвшинчүүдээ тэрийг одоо нэмж залруулах, улам одоо ахиулах ийм л гол баримтууд болж байна. Тий. Одоо Японтой хамтарсан аваргын төсөл бол Чингис хааны анхны хотын тухай маш тодорхой болж байна тийм ээ. Дараа нь бол Германууд одоо хар хорны малтлах судалгаа. Ер нь бол олон энэ судалгааны үр дүнгууд бас гарч байгаа нь Монголын эзэнт гүрний уг энэ газар нутаг өөрөө өв соёлыг илэрхийлэх бас ямар дурсгалуудыг агуулж байгаагаас нэг онцлогтой. Дээрээс нь одоо базар сүрэнг бас одоо бидний цаг үе. Цэрэг дайны зэр зэвсэг тийм ээ. Одоо энэ байлдааны хэрэгсэлтэй холбоотой бас нэлээд зүйлсүүд Монгол болон бусад улс орнууд хадгалагдаж л байдаг баг тийм ээ. Ер нь бол дэлхийн гүрэн байсан учраас монголчууд хөл тавьсан газар болгон одоо эдийн соёлын баримт улмөр байна гэж бол ялангуяа Орос гэгч нь бол Алтан ордны гэж яриад байгаа. Үүнд бол зөчийн улсын сүүлд 16 дугаар зуунд нэг түүхч хүчтэй Оросын түүх хүчтэй Алтан ордны ягаад гэхээр Батхааны тэр өргөө ордны гол ордон гэхдээ чинь алтаар шимэглэснээс учраас Алтан ордныг ирсэн тэр нь ингээд төгссөн. Тэгэхээр тэн дээрс маш их зүйл гарч байгаа. Гэтэл дээр нь бид нар тэр Унгар тэгээд Араб дахин одоо Ирак, Иран гэдэг ингээд тэндээс хэрвээ ингээд хамтарсан явах юм бол их зүйл гарч ирэх юм шүү. А зарим музей энтерт бол Монгол цэргийн ингээд тавигдсан хоёуг дуулгын зүр юм зөндөө байна л да. Зөвхөн монголчууд бол яг түрүүнтэй ярьсан одоо цэргийн хэрэгт ямар зүйл шинээр оруулсан бэ? Жишээлбэл Сэрэндэж доктор ярьсан тэр дарийг хятадууд анх бий болгосон гэхэд зэвсэг болгоод барьц зэвсэг дэлхийд түгээх үүргийг бол монголчууд л хийсэн. Галт зэвсэг мөн гэж хэлэх. Түүнтэй ижилхэн зүгээр л тэр түгээхээс гадна тухайн үед нөгөө нэг одоо цэрэг дайны технологийн уул зүрсийг болж исэн учраас зэр зэвсэг нь хүртэл жишээлбэл хятад зэвсгийг авахта зүгээр монголчууд хятадын зэвсгийг тэр чигээр нь ашигладаг. Тэрийг сайжруулж төвлөрж аяндаа гэсэн зүйлийн зүйлдээ бол тааруулж өгдөг. Тийм учраас одоо хятад ихт бол бид нар ингээ хамтарсан судалгаа хийх юм бол маш их юм байна. Зүгээр сурвалж дээр бичсэн ганц жишээ Монгол зэвсэг ямар байсан юм бэ гэхээр одоо Саньян Фэншан гэдэг хоёр хотыг 4-5 жил Монгол зэрэг бүсэлж ингээд дийлэхгүй байсан. Тэнгүү Товлоо хаан Персээс одоо иххон хоёр дархан явуулаач. Тэр нөгөө хятад чөдрөөс буюу хятад буугаар өөрсдийн дийлэхгүй байсан баг. Тэнгүүт тэр Арабаас тэр их эзэнт улсын чинь хоёр мэрэгчлээ үрч ирээд монголчуудын одоогоор бол яг үйлдвэрлэдэг тийм хүчин чадлаа тийм юм яа гэдэг даалгавар өгөнгөт тэр хоёр хүн хятадын тэр зэвсгийг өөрчлөөд Араб хятад хоёрын дундаас нь нийлүүлээ. Тэнд нь мэдээж Монгол дарахчууд орж тааш. Ингээд жинхэнэ Монгол төгөлж өссөн зэвсэг гаргаж ирээд тэрний дараа бол ерөөсөө 1-2 сарын дотор тэр хэдэн жил бүслэд дийлээгүй хотоо эзэлж байсан. Гэх мэтэр монголчууд өөрсдөө дэлхийд түгээсэн ихтер одоо ийм уян хатан хуйг
дуулгаанаас эхлээд одоо хүчит ном сум энэ чинь бол тэр үед монголчууд шиг одоо энгийн цэргийн 300 метрт одоо хүн алгах чадвартай тийм ном сумтай байгаагүй. Европыг одоо дахалж үлдсэн баримт байгаа үст те 330 алд тийм ээ. Тий, тэр чинь 335 алд газар харуулж баянлоо гэсэн Чингис хааны ширсэнхөө мэргэний. Гэх мэтэр ер нь бол цэргийн, зэвсгийн, орсууч гэсэн одоо манай Саадаг хоромс гэдэг чинь Сагайдаг гэдэг тэр чигээр нь хоёгийг Куяк гэх тэр чигээр нь ядтууд их чинь яг Монгол магийн хоёгийг чинь Монгол хоёг гэдэг юм уу тэгж ирээд нэр томьёо хийс тухайн үед бол монголчууд бол маш их юм дэлгэрүүлсэн. Энийг бол одоо бол тэр археологийн улс орондоо археологийн судалгаанд музейнүүдэд нь бол байгаад байгаа. Бид нар харин тэр болгонд хүрч ингэж үзэхгүй байгаад л нэг жоохон дутгал байна. Базарсан докторын дээр нэмж хэлэхэд монголчууд дэлхийн соёлыг ингэ түгээсэн төдийгүй Монгол нутаг өөрөө тэр аяараа дэлхийн соёлыг хадгалж үлдсэн одоо өв байгаа. Яг тэр Монголын эзэнт гүрний төв байсан хаар хорин орхны хөндөй ер нь Монгол нутгаас бол одоо дэлхийн өнцөг булан бүрийн орны өв соёл олдож үнэхээр Монгол орн бол эртний одоо бүр хөнөөгийн үеэс одоо сүүл үе Монголын эзэнт гүрний үе хүртэл бол одоо Евразийн сүлжээнд бүр байнгын идэвхтэй оролцож өнөөдөр ч Монгол орн бас хоёр хөрштэй геополитикийн чухал одоо ач холбогдолтой газар байгаа шиг ер нь орон орны худалдаачид одоо цэргийн хүмүүс янз бүрийн одоо элч жуулчид төлөөлөгчид Монгол нутгийг дайрж одоо өмнөд төрш рүү байх юм өмнөд төршөөс явсан одоо өрөн зүг явсан улсууд бол бас Монгол нутгийг дайрсан нь бол олон байдаг. За ингэхлээр ер нь бол Монголын эзэнт гүрэн ялангуяа өгөөдөөс мөнгө хүртэлх энэ үеийн одоо түүхийн асуудлыг бол бид нэр хүн хүнээр бас тусгайлаж үзэхээсээ илүү ер нь энэ үеийн Монголын эзэнт гүрэн хүндрэлтний түүхэнд одоо ямар үүрэг гүйцэтгэж ямар одоо байр байдалтай түүхэнд үнэлэгдэж байгаа тухай товч одоо ярилцлаа. Монголын эзэнт гүрний түүхийг бол нэг цаг битгий нэг хэсэг яриад одоо бас дуусахгүй ийм баялаг өв сантай. Хэрхэн мөндөд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэн хамтран бэлтгэж буй Монголын түүх зураг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон хэрхэн судлаачид эрдэмтэн та бүхэнд баярлалаа.